сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ манай Syndicate Talk нэвтрүүлгийн ээж дугаар эхэлж байна. Тэгээ энэ дугаараараа бид нар бас маш сонирхолтой чухал сэдвийг хөндөж байна. Хурал форум чуулган зохион байгуулад энэ үр ашиг байна уу гэдэг сэдвийг бид тойроо хэлцэж байна. Тэгээд манай эрхэм зочид хүрэлцэн ирсэн байна. Эхний асуултаа би та бүхэнд тавья. Одоо сүүлийн үед ингээд хурал зохион байгуулах форум зохион байгуулах ерөөхдөө мод болчлаа л да. Тэгээ янз бүрийн гоё нэртэй. Тэгээд тэрийгээ дагаад аюу шүүмжлүүд хэвлэл мэдээлэл гараад эхэлчихлээ. Төрийн болон хувийн хвшлийн мөнгөөрч цагурж байх юм яриа. Тэгээд тэрнээс ямар ч шийдвэр гардггүй гих зэрэгээр. Тэгэхээр эхлээд форум гэдэг үгийнхаа утгын тодорхойлолтоос эхлүүл яасан. За энх бат захирал бол олон жилийн өмнө форум гэдэг нэвтрүүлгийг хөтлөөд одоо баг форум гэдэг үгний загалмайлсан эцэг гэж хэлж болох байх. Тэгэхээр та энэ үгний утга учирыг яаж ойлгож байна? Таны эхлүүлжсэн дээр төсөл нэвтрүүлгийнхаа үр дүн утга учир нь одоо иргэд дүгнэхэд та хүссэндээ хүрч чадсан уу? Гэхдээ яг нэвтрүүлэг тэр үед бол хүссэндээ хүрсэн. Түүнээс хойш бол тэр ажлыг хийлгүү удаан завсарласан шүү дээ. Форум гэдэг маань аль эртний грекийн үеэс эхлээл явсан олон цөмөрөө тойрч суугаад хэл сэтгэл хэлбэр шүү дээ. Тэгээ форум бол уг нь манайд яагаад үр ашиг муутай болоод байна? Шууд л ингээд ярианд ороход хоёр шалтгаан гэж би харж байна. Нэгдүгээрт бол форумаар төрөлдсөн хүн байж болдоггүй байхгүй. Яг ажил хийж байгаа хүн нь өөрөө форумд оролцохоос биш. Нэг хэсэг нь форум хийдэг, нэг хэсэг нь ажил хийдэг байж болдоггүй. Тийм учраас форумыг бол зөвхөн улс төрчд юм уу, зөвхөн засгийн газар юм уу, зөвхөн бизнесмэнүүдийн тодорхой хэсэг ч юм уу хийхлээр үр ашиггүй болчихж байгаа. Тэр дайлаг гэдэг нь үсэхгүй. Дайлаг үсэхгүй. Ерөнхийдөө зохион болчихж байгаа байхгүй. За хоёр дахь форумын гол шалтгаан бол форум бол ердөө маш их удаан хугацаатай. Магадгүй одоо жилд нэг болдог форум бол жилийн турш явсан арга хэмжээний төгсгөлийн шатлалтай. Өөрөөр тэр хугацаанд судалгаа хийдэг, төрөл бүрийн жижиг дэд форумууд явдаг, ажлын хэсгүүд ажилдаг, зарим нь ихтгэл бичдэг. Тэгээ тэр бүхэл одоо түүнд оролцох хүмүүсийг тусгайлан урьддаг. За магадгүй маш том судалгаа хийж тухайн форум тухайн жилдээ одоо эдийн засаг улс орны амьдралд адекват байна уу гэдгийг үздэг. Тэгээ энэ бүх ажлын төгсгөлд одоо бидний хараад байдаг дэлхийн эдийн засгийн форум ч гэнэ үү томоохон форумуд бол дандаа төгсгөлийн хэсэг буюу одоо төрийн тэргүүнүүд эцсийн шийдвэр гаргах хүмүүс ирдэг. Жишээл тэр төрийн тэргүүнүүд ирэхэд нэг зүйл хэлэхэд тэдний ярьж байгаа зүйл чинь аль хэдийн доод төвшингийнхаа бүх хүмүүсийн төвшөнд яригдаад гэрийн даалгавар хийгдсэн байдаг байна шүү. Тэгээд юу ярих уу гэдэг нь баг тодорхой, харин юу маргах уу гэдэг нь тодорхой орж ирдэг. Түүнээс нэг удаагийн хурал бол форум биш байхгүй. Манад яг энэ бүтцээр хийгдсэн тийм форумын түүх байна уу? Яг энэ зөв жишгээр хийгдсэн. За миний бодлоор бол байхгүй. Ягаад гэвэл шалтгаан нь бол бид нар чадахгүйтэй биш. Шалтгаан нь бол зүгээр их нарийн шулуухан хэлбэл бид нар салбарын институтсүүд нөгөөс ашиг сонирхлын агрегац төлөвлөдөг байгууллагууд Монголд байхгүй. Жишээлбэл мэрэгжлийн холбоодууд бол манайд байхгүй. Улс төрийн байгууллагууд бол зөвхөн намын удирдлагатай гишүүдийн форумууд байхгүй. Тэгэхээр доод шатны хэлцүүлэг буюу нэгтгэдэг энэ институтсүүд нь байхгүй учраас дээрээ зөвхөн хэдэн том дарга нарч гэдэг юм уу хэдэн том хүн уралдаад энэ бол үр дүн багтай л та. Яг л форумын эцсийн зорилго нь нийгэмд нөлөөлөх шүү дээ. Түүнээс би энэ тэртээ засгийн газрын ордонд өдөр болгон уулзч идэг улсууд нэг удаа форум гэж уулзсан уу биш уулзсан уу ялгаагүй байхгүй. Тэгэхээр үр дүн хэрвээ ийм байгаа бол сонгодог утгаараа хийгдэж чадахгүй юм бол яагаад энэ олон форум Монгол зохион байгуулагдаад хэн тэрийн санхүүжүүлээд байгуул. Тэгэхээр тодорхой хэмжээний тийм өөр эрэлт байна гэсэн үг үү? Одоо энэ ийм арга хэмжээнд болох. Гэхдээ яг форум бол түрүү инх бат даргын хэлдгээр биднэрт нэг боломжийг олгоод байгаа. Арчлалын бас үнэт зүйл болсон хүмүүс хоорондоо ил тод ингээд нэлттэй байдлаар ялангуяа тэр нэг таны хэлдгээр нөгөө хийдэг хүмүүс нь хоорондоо шийдвэр гаргадаг хүмүүс нь хоорондоо уулзалтаад асуудлыг тойрж яриа шийдвэрээ ингээд гаргаад явчих бол болох юм байна гэдэг санаан дээр л тулгуурлал бид нар бол энэ форумыг хийж ирсэн. Олон төрлийн форумууд хийгдэж байна. Мэдээж хэрэг бол гордлого бол хамгийн сүүлд тасардаг учраас бид нар ажиллаж байгаа, амьдарч байгаа цагт бол асуудлууд байж байгаа. Асуудлууд байгаа бол бид нар ярилцах хэрэгтэй. Ямар форумаар хийх вэ? Нээлттэй байх уу, хаалттай байх уу, зөвхөн дарга нарын байх уу? Бүх одоо салбаруудыг оруулаад бүх асуудлаар ярилцах уу? Тодорхой чиглэл төрлөөрөө ингээд төрөлжөөд ажиллах уу гэдэг ингээд олон зүйлийг ярьж болох байх л да. Гэхдээ хүн хэлээр мал хөлөөрөө гэдэг шиг бид нар үүсэт байгаа асуудлуудыг дараад
нуух гад ялангуяа энэ орчин үеийн энэ технологийн 90 цагт бол одоо бизнесийн нууц авахгүй ер нь одоо хувийн ч нууц байхгүй болж байгаа үед бол айхтар одоо асуудлуудыг нууж дарах гэж оролдож байгаад бол бид нар арчилсан энэ зах зээл ингээд давмгаалтсан байгаа нийгэмд бол бид нар тодорхой давтамжтайгаар төр засаг хувийн хвшлэн эрдэмтэн мэрэгтэн гадаад дотоодын хөрөнгө оруулагчид нь уулзалтаад ингээд асуудлыг ярьцдаг. Нөгөө талдаа болохоор нэгэнд арчилсан улс мэт чинь биднэрт бол нөгөө тэр сонгуул өгдөг хүмүүс нь үнэн зөвийг одоо ялгаж салгахад бол энэ форумыг ингээд нээлттэйгээр олон түмэнд одоо хийж байгаа хүмүүс нь хийж байгаа зүйлээ тайлбарлаад тэрнийг нь одоо нөгөө үзэж байгаа хүмүүс нь шүүмжлээд мэтгэлцээд тэгээд нэг тодорхой одоо үнэн бол нэг тийм абсолют дүн биш болохоор одоо хүн болгонд дор бүрнээ өөрсдөө нэг үнэнтэй болоод гарах тийм болцоод олгодог арчилсан нийгмийн тийм соёлтой хэлбэр юм бол гэж. Хашаа багш та голлох формууд дээр бол байнга зочин илтгэгчээр оролцдог. Та яг энэ оролцогчийн хувьд панелист модераторуудын хувьд яг саяны асуулттай холбоотой хэлэх таны байр суурь ямар вэ? Яг энэ форумууд дээр бол нэг ялангуяа нэг амьдаар дамжуулж байгаа форумууд дээр бол нэг чухал зүйл нь юу вэ гэхээр бол тэр болгон хэлж чадахгүй ч юм уу хэлэхгүй байдаг зүйлийг бол яг хэлэх тийм боломж бас гардаг. Оролцож байгаа хүмүүст яг мэдээж одоо оролцож байгаа хүмүүс бол урьдчилаад ямар сэдвэргүй хэлэх үү гэдгийг бол одоо тохирч байгаа тийм ээ тийм тал байгаа ч гэсэн ер нь бол ямар нэгэн зүйлийг бол хэлэх боломж гардаг. Тэргээрээ бол сайн давуу тал байгаа баг. Гэхдээ яг нөгөө талаас аваад үзэхээр бол яг үнэхээр манай ч одоо шийдвэр гаргалтын энэ процесс механизм нь өөрөө бол ер нь хуулийн их өөрмөц юм. Би тэрийг одоо зөв буруу гэж хэлж чадахгүй юм. Яг одоо Монголын өөрийнх нь онцлог юм шиг байна. Энэ бол одоо бүр эрт дээрээс яг юм байсан юм шиг байна. Одоо жишээлбэл одоо бид нар тэр дээр үеийн одоо хаадын чуулган гэж мэдж байгаа шүү дээ. Тэгээ хаадын чуулганаа хүртэл хийхдээ зарим нь болохоор бүр оролцож байгаа хүмүүстэй бол туйлын одоо халгаатай болдог. Одоо оролцож дийлийнх нь алуулдаг ч юм уу. Тийм тохиолдол байсан гэж байгаа. Одоо жишээл та нар мэдэх бах тэр бол одоо бүр 15 дугаар зууны үеийн төвхөлтэй. Тэгэхээр тэгсэн мөртөл тийм чуулганууд хийгээлсэн гэдэг байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө бол ингээд монголчуудын хувьд бол нэг тэр хүн болгон өөрийн гэсэн саналтай. Тэгээд тэрийг бол бусдаа бол ингээд тулгалаа гэхэд бол бусд нь хүлээж авахгүй байх магадлал их өндөртэй. Тэгэхээр ийм учраас бол яаж хийж байгаа нэг бүгдээрээ сууж яваад нэгдсэн гарц хайх нь бол ганц байгаа хэлбэр нь тэр л юм шиг байна. Тэгэхээр тэр нь орчин үеийнх нь одоо ингээд гараад ирлээ л дээ. Эрдэнэ санаа зөвлөхийн үед та хэрэг эрхлэх газар дээр байгаа яг энэ төр хувийн хвшлийн диалог чухал гэдгийг манай бүх оролцогч нар хэлж байна. Та яг одооны байгаа нөхцөл байдал үр дүнгийн талаар яг төрийн зүгээс өнцгөөс харахад яг ямар сэтгэл дүгнэлттэй байна? За яг бид нар энэ нөгөө эдийн засгийн форум гэж жилд нэг удаа болдог бүх нийгмээр ингээ маш их анхаардаг нэг хурал зөвлөгөөний талаар яриад байгаа шүү. Ер нь бол зөвлөгөө хилцүүлэг бол одоо хүмүүсийн ажиллаа явуулах ялангуяа төрийн байгууллагын ажиллаа явуулах гол хэлбэр хэвчтэй. Тэгэхээр сая бас тодтгол хэлээ ган хувийг захирал ийм институт нь байна уу гэж асуулт тавьж байна. Тэгэхээр түрүүний миний хэлдгээр яг ингээд жишээлбэл хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах зөвлөл гэдэг нь бол институт байгуулах. Энэ бол яг одоо бүх яамд агентлагуудынхаа ажлыг зохицуулж уялдаагыг нь хангадаг ийм засгийн газрын хэрэг эрхлэх газрын доор байгуулагдсан юм байгууллага тийм. Тэгээд аль нэг яам энэ асуудлыг чинь барьж аваад маргаан шийдээд ивэл тэр яамтай өөртөө холбоотой маргаан байж бас болчихсон шүү дээ. Тэгэхээр нөгөө талаасаа тэрний дэргэд тэр төр хувийн хвшлийн зөвлөлдөх хороо гэдэг нь одоо public and private dialogue гэж энэ бол бас олон улсын соёл нийгэм практикт одоо байнга тогтмол хэрэглэгдэж ийм институт ажлын механизм байхгүй тий. Тэгэхээр энэ нь бол үндэсний хөгжлийн газрын дэргэд ингээ ажиллаад явж байна. Тэгэхээр хилцүүлэг хийснээрээ яг бидний ярьснаар асуудал бүр хурцтаад гудамжинд гарах эсвэл шүүхтэр очихоос өмнө асуудлыг шийдэхийн тулд ийм байнгын ажиллагаатай институтуудыг төр ажилуулж байгаамаа гэдэг энэ тодтолыг хэлмээр байна. Энэ нь бас одоо энэ хотгой түрүүн хэлснээр одоо форумыг задлаад ингээ байнгын ажиллагаатай жижиг олон болохыг гэдэгтээ бас нийцж байгаа болов уу гэж бодож байна. Тэ энэ тэгэхээр энэ ач холбогдлын жишээлбэл энэ манай хөрөлцөх ерөнхий сайд
засгийн газрын хэрэглэх хазааны дарга зандан шатар эдгээр маш сайн ойлгож байгаа учраас энэ төрийн институцийн хэсэг болгоод ажиллаулж байна л да. Би нэг саяхан яг нөгөө юунаас нэг Давосын форумд оролцсон хүний нийтлэг уншиж ирсэн. Тэгэхэд бас олон улсад бас юм шүүмжил байд юм байна л да. Амар үнэтэй хурал зөвлөгөө зохион байгуулаад ингээл мөнгө төгрөг үрээд тэгээд тэр нөхрийн дүгнэлт нь манай YGL залуу Давост оролцдог хүмүүс магадгүй дэлхийн нийт хүн амын 0.1 хэдүү байгаа. Үлдсэн 99.1 хэдүү хувь нь энэ 0.1 хэдүүний гаргасан тоглоомын дүрмээр тоглодгоо. Тэр хүмүүс сөөхөн хүмүүс болохоор цуглаж уулздаг нь дэлхий яаж ажиллаж амьдрах тоглоомын дүрмийг зохиодог хүмүүсээгээд яг часыг хилцсэн байлээ л дээ. Тэгэхээр Давосыг бид нар айгүй олон юм дээр жишээ авдаг. Тэгээд магадгүй тэрний бас нэг нутгшуулах гэдэг хэлбэр нь бас 7-8 жилийн өмнө одоо үүссэн Монголын эдийн засгийн форум гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ форумын бас үүссэн түүх нь юу юм? Одооний явц нь ямар явж байгаа? Одоо бид нар ингээд нэгэн тэм дэд үтсэн байгуулсан бол саяны яг яриад байдаг те жилийн эхнээс ингээ гой сэдвүүдээ сонгоод хүмүүсээ бэлдээд жилийн төгсгөлдөө Давосын форум гэдэг шиг Улаанбаатарын форум гэдэг юм хийх одоо боломж болцсон байна уу? Яагаад одоо хүртэл энэ ажил хийгдэггүй бол? Эсвэл бид суралцаал явж гинөө. Энд дээр ямар бодлоо тав. Юу энэ ч инх бат дарга хашаа доктор бид гурав болол нөгөө анхны 9-10 хүн инх бат захирал тий. Үүсгэн байгуулагчдын төлөөллөөс ингээ 3 нь байж байна л да. 10 хүн байсан юм тий. Тий 10 гаруй хүн байна. Тэгээд энэ дээр түүх нь бол үндсэндээ яг түрүүн форум байх хэрэгтэй мүү хэрэггүй мүү гэх хүмүүс ингээд форум биш юм бол юу байх юм гэдэг асуултыг бас тавьж байна. Бид нар яаж хоорондоо харилцах юм? Онлайн форум байж болно, хурал танхимд суугаад цуглараад ярьж болно. Телевизээр зүгээр нэг хүн гарч ирээл одоо огт форум байдгүй газар бол нөгөө энэ манай хойд солонгос юм шиг байгаа шүү дээ, тийм. Яг цуглардаг. Гэхдээ бүгд босоод яг адилхан хувц өмсөж байгаа алга таашдаг. Тэгээ нэг л хүн ярьдаг, нэг л хүн шийдвэр гаргадаг. Тэгэхээр энэ нэг нийгмийн хэрэгцээ байгаад байсан учраас манай инх бата захирал одоо форум гэдэг тийм нэр автлаа үндэсний телевизээр асуудлууд өсгөж тавиад хүмүүсийг ингээд яриулаад. Тэр нэвтрүүлгийн үргэлжлэл нь энэ Монголын эдийн засгийн форум болсон юм. Цаг хугацааны хувьд. Тэр нь өмнө нь ингээд явцсан. Тэгээд Аршаад Саяад гэдэг энэ Дэлхийн банкны төлөөлөгч тийм хүн байсан. Тэр хүн болохоор бас уулзж байгаа бид нэр яриад анх Монголд буучаад надтай урж ирээд уулзгаад ер нь бид нарт нэг ийм өгүүлэг. Тэр үед нөгөө талбай дээр хүмүүс чагсаал хийжсэн байхгүй. Өнөөдөр ч гэсэн ингээд бас чагсаал цуглаантай л байх шүү. Тэр форум ч бас чагсаал хийнэ гэдэг чинь бас нэг форум болоод байгаа байхгүй. Оюутлага үүдэмчин. Тийм бас нэг форум зохиог. Тэгэхээр форум хийх тухай ярьсан Дэлхийн банкнаас энэ бид нар ингээ асуудлаа сууж ярьдаг. Ялангуяа шийдвэр гаргаад их хуралд сууж байгаа хүмүүс хоорондоо л ярилцаад нэг тэр нь вакуумчсан. Гаднаас салхи оруулах, биднийг сонсох, татвар төлөгчдөө сонсох, баялаг бүтээгчдээ сонсох, энэ нэг эрдэмтэн судлаачдаа сонсох академи гэж яриад байдаг. Тэгээ нөгөө энэ гудамжинд жагсаад байгаа иргэний нийгэм тэмцэгчдээ сонсох нэг тийм цөмөрөө тал талаас уулзаад ингээ уулздаг нэг юм хэрэгтэй байна гэж. Тэгээ нөхөр ерөнхийдөө бас тэр нөгөө яг гадна жагсаал болж исэн юм биш чинь. Тэгэд бидний хувьд бол зовлон юу гэдэг юм гэхэлээ бид нар айгуу даруухан бичгээр ингээл бичгээ явуулдаг. Эсвэл бол лоббид нэгээд нөгөө тодорхой гишүүдтэй уулзаад асуудлаа танилцуулдаг тийм аргаар явж ирсэн бол өнөөдөр нээлттэй ингээд цөмөр хамт уулзаад ийм асуудал байна гэдээ нийтлэг хэрэг ашгаа гаргаж ирж тавьж байгаад ярилцдаг болчихоо. Тэгэнгүүт нөхөр Mongolia Economic Policy Forum гэдэг юм хийсэн. 2 жил хийсэн. Тэр нь хэдэн он гэсэн үг вэ? Нэлээд дээр гэсэн үг. 8-9 онд хийсэн. Тэгээ 10 оноос эхлээд залгуулад бол Батуулт сайд энэ Монголын эдийн засгийн форум чуулган гэгч одоо байгууллагыг байгуулад бид хэдийг ингэж дуудаж өрөөндөө цуглуулж агаад за цөмөрөө энийг ингэж яая би ерөнхий сайдын хувьд дэмжиж байна. Тэгээ энэ нь бол үе үед ингэж ерөнхий сайд нь ахлаад явцдаг. Гэхдээ тухайн үеийн тэгээ одоо зарим сайд нар нь ороод зарим хувийн хвшлийнх нь ороод зарим одоо академичуд нь ороод ингэж юм явдаг тийм яг нэг төр хувийн хвшлийн түншлэл гэдгийг нэр сонгодог юм шиг байна тий. Хамгийн гол нь нөгөө эн чинь бид нар нөгөө асуудлыг бол заавал гудамж талбай, заавал жагсаал цуглаан, эсвэл заавал одоо нэвтрүүлгээр орж ингэж нэг асуудал тавьдаг биш зүгээр ингэж нүүрээ харж байгаад яг юмаа ярилцдаг тийм уулздаг цэг байх ёстой гэдэг үднэс л зохион байгуулж хийж эхэлсэн. Тэгээд эхнийхтэр бол бид нар нэлээд амбицтай үзсэн. Яг дэлхийн эдийн засгийн форум шиг
хийя. Ерөнхий сайд нь өөрөө тэр хурал дээр ингээ оролцоо. Та зөвхөн тайзан дээрээс ярьдаг биш. Та энэ зааландаа суугаад 2 өдөр ямар ч уулзалт өөр уулзалт битгий. Бидний ярьж байгаа юмыг сонс. Наад татвар төлж байгаа, сонгож байгаа та бүгдээ ард түмэн чи юм ярих гэдэг. Нэг удаа заавал нөгөө нэг хурц хэлбэр яагаад машин хөдөлгөөн хааж байгаа л чагсаал хийдэг ш асуудлыг бид нар зүгээр эв зүгээр ингээ яриад хэлтэй байдлаар ярьж болно шүү дээ. Дөрөв хаадын тухай ярьжсэн бид нар чинь хуралдаа гэдэг ингээд одоо чуулгануудыг бол хийгээд ингээ асуудлуудаа хийхдээ эв зүгээр шийдэх гэдэг ингээ үздэг л байсан байгаа байхгүй. Яг болохгүй бол тэгээ гарч байгаад алдцдаг байсан. Тэгээ энэ бол 10 оноос эхлээд ингээд Монголын эдийн засгийн форум гэдэг байгуулагдаад тий би ерөнхий нарийн бичгийн даргаар нь томилогдоод тэгээд ажилласан. Батулд сайд даргаар нь ажилласан. Тэгээд нөгөө засаг солигдоод ирэхлээр бол мэдээж хэрэг энэ дээр нөгөө засагтайгаа харилцаж ажиллах байгууллага, нейтральны байгууллага гэдэг үднээс бол дараач байгаа хүмүүс нь ингээд аваад явсан тийм л. Одоо тэгвэл нэлээд олон жил болцсон байна шүү дээ, тий. Та нарынхаар ингээ Монголын эдийн засгийн форум байгуулад яг бодиттой гаргасан одоо та эдийн дотроо бахархаж явдаг үр дүн гэвэл тийм байна уу? Заавал одоо дэлхийн эдийн засгийн форумтай ажиллах гэдэг галгүй шүү дээ. Ядаж түрүүн хэллээ ярилцдаг боллоо гэдэг шиг ярилцаад тухайн хүнд үед одоо зөв мэдрэмжтэй шийдвэр гаргаж ирсэн юм. Яг ер нь бол миний бодлоор бол яг анх одоо тэр эдийн засгийн форумыг байгуулахад бол би бол нөгөө одоо засгийн талыг төлөөлж ажиллаж ирсэн. Үндэсний хөв шинтгэлийн хорооны дарга байсан л да. Тэгэхээр ган хувийн захирал бол одоо жишээл хувийн хвшлийг за инфо захирал бол одоо төрийн бус байгуулах гэдэг их мэтлээ байсан. Тэгээ ягаад тэрийг тухайн үед нь хийх нь айгүй чухал байсан бэ гэхээр өмнө болохоор бол ингэж энэ олон талууд бие биений бодлоо бол нээлттэй солилцдог боломж бол ер нь бараг байхгүй. Тийм учраас бол тэрийг бол хийх нь зөв гэдэг одоо тухайн үеийн шийдвэр нь гарсан. Тэгээд Батулд ерөнхий сайд бол тэрийг бол эхлүүлсэн. Тий. Одоо бол ингээд яг харахад бол тэн дээр яригдсан эхний ингээд жилүүдийн гол сэдвүүдийг сонсоход бол одоо тэр үед бол яригдсан хэлэлцсэн зүйлүүдийн бол нэлээд их нь одоогийн хууль бодлого болоод бас хувирсан байгаа. Жишээлбэл би яг юу хэлж болж байна. За концессийн төр хувийн түншлэлийн хууль гэж бүр гараад тэрний дагуу одоо яг муу цаанч хэд хэдэн төслүүд хэрэгжээд замууд баригдаад улс орны хөгжилд бас хувь нэрээ оруулаад явж байна. За хөгжлийн банк хэрэгтэй гэж одоо яригдсан хөгжлийн банкнд байгуулагдаад одоо ажиллаж байна. За жишээлбэл одоо хөгжлийн бодлого эдийн засгийн яам байхгүй гэдэг нэг хэсэг шүүмжил гарсан. Тэгээд одоо Алт уугийн ерөнхий сайдын үед бол тэр эдийн засгийн яамд байгуулад бас ажиллаж үзсэн. Тэгвэл боттогоор барах үр дүнгууд гарсан байна шүү дээ. Тэгэхээр бол бас одоо дараагийн шийдвэр гаргалтын өмнө энэ чухал асуудлууд ерөнхийдөө яригдчихсэн. Яг зарим нь хэрэгжээгүй юмуд бас миний санахад бий л дээ. Жишээлбэл нэг хэсэгтээ бол их удаан ярьсан зүйл бол Монголын эдийн засгийг солонгоруулах гэсэн нэг тийм санаа бол байсан. Уул уурхаас өөр салбаруудтай болъё гэдэг. Яг одоогийн байдлаар бол тэр нь бол биелэг байгаа. Энэ үг хэлэхэд бол. За нөгөө талаас бол одоо яригдж байгаа жишээл татварын бодлогын шинжилж юм уу тийм зүйлүүд нь бол бас форум дээр хилцчихсэн. Гэж хэлэх нь хэрэгтэй. Тийм учраас бол миний бодлоор бол яг шийдвэр гаргадаг механизм гэдгээс илүү урьдчилан саналуудаа сонсдог. Ямар ч олон нийт тэрийг бол чөлөөтэй сонсох болцоотой. Тэгээд бол ямар одоо байгууллагууд ямар байр суурьтай байна гэдгийг бол мэдэж авдаг. Тэд нь бүгдээрээ 100% саналаа нийлээд гараа өргөн гэсэн үг биш. Албагүй. Ер нь явандаа тэгэл одоо нийгэм тэрэнд бэлэн болохоор ямар нэгэн байдлаар бол одоо хуулийн төсөл санаачлагтаад ч юм уу бодлого гарч ирээд тэгээд явандаа хэрэгждэг болж байгаа. Тийм бол бас давуу тал бол байгаа. Яг шууд гарч ирэл хэрэгждэг асуудлуудаас гадна нийгэмд ингээ нэг тодорхой асуудлыг дэвшүүлээд ийм асуудал байгаа юм байна шүү гэдэг ингээд нөгөө анх үндсийн одоо үрийг нь ингээ тарьдаг тийм үр дүн бол бас их чухал гэж бодоод байгаа. Ягаад гэвэл өнөөдөр бид нар эрсдлийн удирдлага гэж ярьсан. Өнөөдөр хямралаас ингээд гараал явж ирж байна. Өнөөдөр яг үндэсний эрсдлийн удирдлагын тэр концепц гэдэг юм бол байхгүй л байгаа. Тэгэхэд бол риск map гэдэг ингээ форум дээр те дэлхийн эдийн засгийн форум дээр бол map гаргаж ирж байгаа. За бид нар инкимент гэдэг ингээд явцсан юм байна. Хоёрдугаарт бол Монгол улс өөрөө ингээ нээлттэй юм зах зээлийн эдийн засгт арчсан тогтолцоотой улс юм шүү гэнэ. Гадаад дотоодын нөхдүүд ихээр ирж энэ талаар нөгөө жишээлбэл дэлхийн эдийн засгийн форумын дарга үүсгэн байгуулагч Швабга Монголд ирээд 13 онд тэрнээс өмнө баг нь хурж ирж ажиллаад Монголын хөгжлийн 3 одоо хувилбар гэдэг ингээ гаргаж өгсөн байхгүй. Тэгээд тэрийг бид нар харамсалтай нөгөө аваад хэрэгжүүлэх тал дээр байхгүй
байхгүй. Үр дүн нь бол үндсэндээ за та нар ингэж явж болж гин, ингэж явж болж гин, эсвэл ингэ явна гэсэн чинь одоо бид нар 13 оны тэрийг харахаар тэд нар огт төсөөлөөгүй авчиад ингээд нөгөө амиа хорлох замаар доошоо явцсан байлээ л дээ. Тэр бичгийг ингээд хараад нөтрийн сценариос гэдгээс нь. Тэгэхээр бид нар зүгээр яг нэг жоохон амбицаа дараад дарах зэрэг байж болно шүү дээ. Гэхдээ даргын цэргийн юу ажил албанд ингээд нөгөө холилдоо солигдоод ингээд ээлжтэй дараалттай гэдэг шиг бид нар нөгөө одоо өнөөдрийн дарга нартай хандаад хэлэхэд бол биднийгаа ингээд сонсоод тэгээд өмнөх алдааnuuдаасаа суралцаад дахин нэг нөхрөө давхиж очиод өөрсдөө өсөрж ороод идэг бол айгүй утгагүй тэнэг шинж болно. Тэгэхээр одоо саяны энэ сүүлийн хямралтай эдийн засагтаа байгаа цөмөрөө яаж орсон юм? За хүн түлхэж оруулаамаагүй өөрсдөө орцсон маа гэж бодвол яаж тэр нөхийг тойрж гарч болох байсан гэдэг дүгнэлтүүдийг ярилцаад хүн түлхсэн бол тэр хүнтэй түлхүүлэхгүй харах замыг цөмөрөө заавал одоо нөгөө нөөцний өмнө унтсан гэдгээр ч юм уу зэсийн өмнө унтсан ч гэдэг юм уу нэг тийм тайлбаруудаар ингээд яагаад байна. Тэгвэл тийм юм үед бид нар яах ёстой юм бэ гэдэг ингээд ярих ёстой. Баялагын сан гэж ярьсан, тэтгэврийн шинжилэл гэж ярьсан. Бид нар асар их олон асуудлуудаар ингээд асуудлуудыг бол зөвхөж ингэж тавьсан. Мэдээж тэрэн дээр бол нөгөө think tank-ууд байх ажиллах хэрэгтэй. Бид нар хятад форумд оролцохлаа. Хятадуудыг бид нар коммунист дэглэмтэй гэж ярьдаг байж яг үүндээ бол зуны даваас дээр очиод оролцохлаа. Манай төр засгийн панел ингээд суудсан байгаа хүмүүстөө хятадын профессор докторууд сууж байгаа. Шинхua их сургуулийн профессор манай улс бол ингэж байгаа хөдөлгөөслийн бодлогоо тайлбарлах сурталчлах ажлыг хийгээ явж байна. Ийм судалгаатай, тийм судалгаатай гэдэг. Барагтаа хятадын сайдыг та нар зурагтаа нөгөө форум дээр сууж байгаад ингээ хүмүүстөө тайлбар хийгээд яаж байгаа юм баахгүй. Тэр хүмүүс нь бол шийдвэрлэл гаргадаг. Шийдвэрлэл гаргах ажлыг бол таны дөрвчийн хэлдгээр яг тэр мэрэгжлийн холбоо, яг энэ эрдэмтэн мэрэгдээр институтууд нь бэлдэж өгөөд тэдний шинжлэх ухааны үндслэлтэйгээр улсаа хөгжүүлэхэд инкимент гэдэг юм одоо арга замыг зааж өгöd явдаг. Бидэнд энэ дутаад байгаа байхгүй. Яг гэвэл бид нар популистууд байна гэчихэд өнөөдөр бол зүгээр таалагдах гэж бодлого гаргадаг. Бодлого нь өөрөө тодорхой чиглэлтэй тэгээд тодорхой үндэс суурьтай тийм тооцоо судалгаан дээр гарсан өмнөх практик дээр суурилсан юм огт байхгүй байгаад гай байна бидний. Манай засгийн дэргэд ажилладаг институт байхгүй. Ер нь бол их сайн л да. Форумын санаа бол орон болгонд төстэй адилхан. Ягаад гэвэл ер нь онлын хувьд энэ тайлбарыг хэлье. Нэг талаас практик байдаг. Амьдрал. Нөгөө талд нь бодлого байдаг. Энэ хоёр хоорондоо холбогдох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бодлогоо дагаж практик нь өөрчлөгдөж идэг, практикаа дагаж бодлого нь өөрчлөгдөж идэг. Практик мэддэг хүмүүс нь одоо хувийн сектор гэнүү, эрдэмтэд гэнүү байж идэг. Бодлого гэдэг нь төрийнх нь байдаг. Тэгээ энэ хоёр хоорондоо салах бол нийгэмд их аюултай. Тийм учраас форумын үндсэн зорилго бол ерөнхийдөө ингэж энэ хоёрын хооронд нь тохируулж одоо техникийн хэлээр бол синхронизац хийж байгаа хэрэгтэй байхгүй. Тий. Хоёрдугаарх нь бол анх 2006 онд бид нар форум одоо санаа яриад think tank-ийн санаа яриад явж байхад одоо яг тэр ган хоёрыг хэлдэгтэй адилхан гочоогийн дөрвөн амьдрал гэж сценар судалгаа хийсэн. Бүр дүржүүлээд өө. Бүр ягаад дүржүүлдэг учир нь бол бодлогыг жирийн хүмүүст орчуулахын тулд тийм баг уран зохион шиг болгож байгаа байхгүй. Тэгээд нэг сонирхолтой нь бол тэр гочоогийн дөрвөн амьдралын нэг амьдрал нь бол яг өнөөдөр байгаа. Яг 12 жилийн өмнө нөө тэр чинь нээлттэй нийгэмдэр хийж ирсэн гэсэн. Тэгээд нөхдөд очиж байгаа. Форум нэвтрүүлгийн гол санаа бол хүмүүс асуудыг надаас сэтгүүлчихэд. Форум нэвтрүүл яагаад ингэж олонний анхаарлыг татаад ирсэн гэж. Ердөө хоёр хэл юм байна. Нэгдүгээрх нь үнэхээр бэлтгэл байхгүй. Тэр бол телевизийн нэвтрүүлэг гэхээсээ өмнө маш их хүмүүстэй уулздаг, судалгаа хийдэг, материал цуглуулдаг. Тэгээд тэрэнд оролцсон, тэрэнд хамгийн чухал үг хэл одоо байр суурь илэрхийлж байгаа хүмүүс нь өргөддөг. Тэр бүхэл бид нар хэн юу ярих вэ гэдгийг урьдчилж мэдээд тэднийг уулзуулдаг байхгүй. За хамгийн гол бас хүмүүст ягаад сонирхолтой байсан гэвэл одоо жишээл наран туулд юм зарж байгаа одоо нэг эмэгтэй байна гэж бодъё. Тэр хүний практик их хурлд яриад байгаа тэр даргын үг хоёр яаж холбогдож байгаа гэдэг нь харагддаг байхгүй. Өөрөөр хэлбэл хүмүүс төрийн бодлого яагаад үүсээд байгаа, яагаад ийшээ яваад байгаа гэдгийг ойлгодог. Тэгэхээр эцэстээ бол форумын би бол жишээлбэл яг хувийн хувьд форумын нэг зүйлийг л тодорхойлно.
Хэрвээ энэ 3 сая хүн гэдэг юм уу энэ бизнесмэнүүд энэ ард түмэн нэг юм бол бид нар цөмөөрөө тал тийш явахгүй шүү дээ. Нэг зүрүүл явна. Тэгэхээр асуулт тэ нэг зүрэ хааш явах. Тэгэхээр тэр нэг дүрм, нэг үзэл санаа, нэг бодол чинь маш их тийм одоо олон хүний оролцоотойгоо бүрддэг. Тэрний нэг шалгарсан одоо эртний грекээс хойш 2000 гаруй жил явж ирсэн схем л дээ. Яг парламент гэдэгтэй адилхан. Тийм учраас миний ойлгож байгаагаар бол форумыг бол одоо үнэхээр хэрэгтэй юу гэдэг дээр бол 100% хэрэгтэй. А зүгээр форумыг бид нар хэр үр дүнтэй болохгүй гэдэг нь өөрөөр хэлбэл энэгээр төрөлдсөн think tank-уд байх хэрэгтэй. Энийг хийж чаддаг профессионалууд байх хэрэгтэй. Энд ажилладаг судлаач нар байх хэрэгтэй. Энийг ойлгодог улс төрчид. Тэргүй хэл дараа жилийн форумоор бид юмаа оруулна гэдэг бизнесийн аж сонирхлын бүлгүүтч байх хэрэгтэй. Тэгэж ойлголцчихээж нийгэм урагшаа явдаг. Тэгэхээр форум бол эцсийн үр дүндээ бол хурал биш. А зүгээр тэрийг хурал гэж ойлгол харин ингээд нураад онж байгаа. Тий, яг нэг миний дараагийн асуулт тэрээс хүмүүс нөгөө бодиттой юм шийдвэр гаргахыг хүлээгээд идэв шээ. Хурал боллоо. За маргааш ерөнхийдөө ямар шийдвэр гаргаад, ямар татварыг багасгаад те ямар гоё шийдвэр гаргахаа. Тэнгүүд та нарын яриагаар бол эн чинь тийм шийдвэр гаргадаг процесс биш яхаа нь шүү дээ. Шийдвэр гаргахад харин тий бүх гэрийн наалгуур хийдэг. Ерөнхий сайд ямар шийдвэр гаргамаар байна гэдэг бодлогын талаас юм а ярина. А практик улсууд тэр чин таарч таарахгүй гэдгээ ярина. Тэгээ эцсийн эцэст бол форумын гол санаа бол ерөнхийдөө шийдвэр гаргадаг хүмүүс тэр шийдвэрээр амьдрдаг хүмүүс хоорондоо тохирч байгаа байхгүй. Яг наа чин гоё тодорхойлдог тий. Тэгээ Монголын форумын ялгаа нь ялангуяа тийм байгаа. Сая бол нөгөө та хэллээ одоо нөгөө дэлхийн эдийн засгийн форумын 0.1% нь нөгөө нэг 99%-ийнхаа одоо шийдвэрийг тоглоомын дүрмийг шийдэж яах гэсэн шүү дээ. А Монголын хувьд бол ялангуяа яг тийм байгаа. Энэ Монголын эдийн засгийн форумд оролцож байгаа одоо панелд оролцож байгаа хүмүүс та ивент идэвхтэй ажиллаж байгаа хүмүүс засгаас тодорхойлж байгаа хүмүүс бол яг Монгол улсын хувьд бол яг эдийн засгийн бодлогын ерөнхийдөө бол гол хүмүүс нь юм уу тоглогч нар байдаг. Бас онцлог нь тийм байна. А тэгэхээр тэн дээр яригдж байгаа зүйл одоо хийж байгаа уулзалтууд бүгдийн төлөв мэдэхгүй ч гэсэн ер нь бол тодорхой хэмжээгээр бол ингээ дараа жилүүдийнхаа шийдвэр гаргалтанд бол ямар нэгэн бас юм нөлөөлөл бол үзүүлэх бол нэлээд их одоо боломжтой. Гэхдээ тэр нь бол учиргүй ингээл маргааш нь гараад бүгдээр яг энэ шийдвэрийг биелүүлнэ гэсэн үг биш. Тэгтэл одоо ингээ тэр ярилцсан сэдв тэрний дагуу гарсан зөвлөмж ямар нэгэн байдлаар хүний толгойд бол нэг юм санаа оруулдаг. Тэр санаа шиг явж иж шийдвэрийн үндэслэл болно л доо. Ягаад гэвэл яг хөө тэр 0.1%-ийг бол бид нар зарим нь бол их шүүмжилдэг. За нөгөө 76 одоо юу гэдэг юм одоо их муухай үгээр хэлдэг гэх мэтлэн. Гэхдээ энэ одоо 76 бол үе их нэрсэ. Би бол заавал одоогийнх гэж хэлэхгүй. Монголын одоо хөгжлийн одоо бүх л асуудалтай ингээд шийдвэр гаргах аюу хүнд юм даалгавартай байдаг. Одоо их хурлыг би хэлж байна л да. Одоо их хурлын гишүүдийн одоо ингээд нэг юу гэдэг юм нэг өдрийн та нар юуг нь хуваарийг хараа л да. Хуралдаа сууддаг хүмүүс байдаг л байх. Гэхдээ бол баг 10 20 хүн гээд нөгөө хуулийн төсөл, мөсөл, бодлогын төсөл орж ирж байгаа. Тэр чинь бүгдийг мэдээд уншаад танилцаа шийдвэр гаргах гэдэг чинь бол асар их одоо хүнд ачаа. Тэгэхээр бол эдийн засгийн форум дээр бол тэр хүмүүсийн хувьд бол бас хэлэх, сонсох юмнууд бол нэлээд гарч ирдэг байх гэж би боддог. Тэд нар ч өөрснөө оролцдог. Нэлээд их нь одоо суудаг, сонсдог. За өөрснөө зааланд суудгүй гэж бол зургатаар одоо үзэж явах одоо жишээтэй. Төрийн ордны бас нэг тийм Монголын онцлог бол байна гэж би бодлоо. Энэ дээр нэг зүйлийг би зөвөр бүр онцгойлон хэлье. Форумын бас нэг чухал зүйл бол би энэ ойлгох байхгүй. Заавал нэгдсэн шийдвэр төрөхгүй байж болно. Гэхдээ дараа нь бие биендээ саад болохгүй байж болдог. Жишээл бид 3 бизнес байна. Одоо ган хоёрыг бол одоо цемент үйлдвэр барина гэж гүгээд байж болно л да. Би бол яагаад энэ хүн гүгээд байгаа ямар учиртай юм гэдгийг ойлговол би хамт барихгүй ч гэсэн саад болохгүй байж болно шүү дээ. Тийм учраас энэ эдийн засгийн өрсөлдөөн, энэ улс орны байдалд чинь яг үнэндээ хэлэхэд мэдээлэлгүй улсууд бол бие биендээ саад болдог. Тэр нь явандаа дайсагнал болдог, буруугаар ойлголцдог. Тэгэхээр форум бол нэгдсэн шийдвэрт хүрэхгүй байгаа ч гэсэн бус хүмүүс яагаад яваад байгаа, юуны төлөө яваад байгаа гэдгийг ойлгохлоорэ магадгүй энэ жил бид нар тохирохгүй байгаа ч гэсэн цагийн аясаар тохирч болно шүү дээ. Тийм учраас форумын маш чухал онцлог бол ер нь улс орон бие биендээ бизнесийнхэн, төрийнхэн одоо бид монголчуудын хэлдгээр учиргүй нийлээд давхитгүй махад бие биендээ саад болохгүй байх орчныг бүрдүүлдэг байхгүй.
Тийм учраас 2 хоног одоо ерөнхийдөө бас хийдэг. 2 хоног хийхдээ бол эхний өдөр нь бол засгийн газар ерөнхий сайд хариуцаад 2 өдрийн хуралдааныг бол ерөнхийлөгч нийлжүүгээр эхэлдэг. Бас бүр тийм заншил болцсон байгаа. Чи одоо сүүлийн 5 6 засгийн газар 2 ерөнхийлөгчийн хувьдлаа ингээд юм юу бас бий болцсон байна. Нэг жижигхэн одоо ёс гэх юм уу. Өөрхөн соёл ингээд тогтсон горим тий. Горим тий. Тэгэхээр зүгээр би үгээдтэй бодохдоо хэрэг өрөнгөө чинь нэмэгдүүлээ гэвэл яг уул нь бол зөвлөмжийг гаргадаг л да. Хамгийн эцэд. Гэтэл бол тэр зөвлөмжийг ер нь яг засгийн ерөнхийлөгч хурлын дарга гурвуулаа гаргаж зурдаг байл бас зүгээр. Тэр нэг консенсус үүсээ яг таны хэлдгээр би эндээ саатуулахгүй гэдэг юм. Ер нь албач нь ажил хэрэгч байх үүднээс за магадгүй зөвлөмжөнд бүх юм байхгүй байж болно. Тэр байтугай зөвлөмжөнд бид нар ийм юмар зөрлөө гэдгээ шилж болно шүү дээ. Тэгэхээр тэр бол нөгөө талаасаа тэр форумын мэдээллийг яг тэр өдөр үзээгүй. Магадгүй 3 жилийн дараа эргэж үзэх гэж байгаа. Өөр хүмүүст хэрэгтэй алтан баримтууд байхгүй. Тийм учраас улс орны энэ форум бол миний ойлгосноор бол бүх юм аль биесээр явдаггүй шүү дээ. Эцэст бол хүмүүс бол одоо нарийн одоо бүтээл шүү дээ бурхны. Тэгэхээр хүмүүс бол мэдрэмж авдаг, танил тал болдог. Одоо яагаад ойлгохгүй байгаа ойлголцдог. Тийм учраас форум бол заавал амьдаар болдог. Мэдээч хэрэг тэрийг интернетээр хийж болно л да. Гэхдээ тэр бол орлохгүй шүү дээ. Яг гэвэл эцэст форум бол хүмүүсийн хоорондын харилцааны асуудал байхгүй бас нэмээд. Тийм. Ерөнхий сайд бол одоо юу гэх ерөнхий сайд гэдэг албан тушаалаа төр орхиод зарим газар бол газ төггүй. Ингээд ерөнхийдөө одоо төвшингээ бууруулад хоёр талаасаа одоо босгоо бууруулад уулзж өөр сэтгүүлчтэйг оруулдаггүй. Chatham House rule-тай. Тэгээ ороод за би одоо яг албан ёсны байр суурьнаас биш зүгээр өөрийнхөө хувийнхаа үзэл бодлыг хэлнэ. Хин цааш нь нөгөө нэртэйгээр хэлсэн зүйлийг цааш нь давтаж гаргахгүй гэж хагаад хийдэг тийм зөвлөгөөч ч гэсэн байгаад байгаа шүү дээ. Яг одоо яагаад өнөөдөр энэ төр засгаас гаргаж байгаа энэ хүн шийдвэр нь гарч байгаа юм бэ гэдгээ ингээд нөгөө гол стейкхолдеруудаа магадгүй зарим мэдээлэл төрийн хар харьцагны бодлого гэдэг шиг нийтэд хэлж болдгоо тийм юмнуудаа ингээ хэлж тайлбарлаж нөгөө яриад байгаа тэр нэг ингээд нэг нийгмийн асуудал болцсон цахилгаанчдсан пис хийхэд бэлэн болцсон ийм асуудлууд дээр бол нөгөө хийг нь гаргаж өгөөд тэгээ ингээд нэг тодорхой хэмжээнд санал нийлдэггүй маа гэхэд ядахтаа ингээд нөгөө тийм байлдуулахгүй тэр нэг айхтар улс орныг бүр ингээд дотор нь хагаралдуулчих гээд байгаа асуудлуудаар ингээд нийгмийн зөвшөлтслийг авчирч өгч чаддаг тийм үрдэм сайн үрдэм бол байна. Форумын одоо утгыг би одоо л яг ойлгох гэдэг. Албажуулаад ерөөсө болохгүй байна. Албажуулах юм бол угаасаа дарга цэргийн нэрж оролцохгүй юм байна. Тэр чинь хариуцлага болоод айгаад те нэг стейтмент хэлчихээр тэр нь одоо бүр ингээд шийдвэр гэж ойлгогдоод бие бариад ингэж юм. Форум бол юу л да? Тодорхой хэсэг нь албан ёсоор явна. Жишээлбэл ерөнхий сайд бол зарим үгийг бол яг ерөнхий засгийн газраа төлөөлж ярина шүү дээ. Тэгээд түрүүний ган үегэлдгэр засгийн газар бол командын тоглоом. Тэр чинь 100% санал нийлэхгүй байж болно. Гэхдээ дөрөв нь командын тоглоомоо бид нэгдүгээр тавина. Хэдий би санал зөрж исэн ч гэсэн за тэрэлт нь шийдвэр гарсны дараа дагна. Тэр тохиолдолд засгийн газрын гишүүд бол жишээлбэл think tank-ууд дэлхийн олон байгууллагууд дээр яг үнэхээр гастгаа тайлаад ямар зөрөлдөөн байгаагаа бас ярьдаг байхгүй эрдэмтдтэй. Түүний дараа эрдэмтэд ч гэсэн зөрж исэн ч гэсэн за энэ удаа дагъя. Байдал аргагүй юм байна. Дандаа компромисс явдаг. Тэгэхээр энэ албан бус харилцаа бол тулгуур зарчим нь бол компромиссэнд зориулж байхгүй. Түүнээс би ерөнхий сайдгаа шийдвэр компромиссгүй байвал форум хийх хэрэггүй. Тэгэхээр форумын хамгийн чухал зорилт бол нэгдсэн юм төрнө компромиссын цаашдаа тохиролцоогүй зүйлүүд бас тохирно. За ядахта гараад бие биенийхээ хөл дээр гიშгэхгүй байхаа ярина шүү дээ. Тийм бас Монголын эдийн засгийн форумын одоо нөгөө нэг онцлог байна. Би эхний хоёрыг бол одоо ган хуйг захиралтай одоо инхо захиралтай хамт ингээд зохион байгуулж исэн. Дараа нь бол яг зүгээр панелист маягаар заримд нь орж исэн. 12 12 13 тий 12 10 11 12 тий. Ингээ харахад Монголын эдийн засгийн форум бол манай хоёр хөрш шүү дээ. Одоо хятад Орос. Энэ хоёроос бол яг жинхэнэ утгаараа бол асар ялгаатай гэж би саналаа. Тэр нь юу вэ гэхээр бол яг одоо тэр эхний 3 форум бол ямар ч гэсэн дараагийн хэдийд ч бас тийм байх бол ер нь бол Монголын хувийн хөвшилтэй хамтарсан байдлаар зохион байгуулагдсан. Энийг одоо бас сэргээх нь асар чухал. Яагаад чухал вэ гэхээр бол ийм болж байгаа. Оросын одоо хамгийн том үйлдвэрүүд одоо компаниудыг аваад үзэхээр бол 99% нь улсынх.
ерөөсөө ингээд за одоо Роснефть ч юм уу те ингээд Газпром ингээд аваад үзэхээр тийм. За урд хөршийг аваад үзэхээр хэдийгээр урд хөршд бол том хувийн компаниуд байгаа ч гэсэн ер нь бол нэг 150 одоо хятадын улсын үйлдвэрүүд гол байдаг. За тэгэхээр бол яг ингээд тэр хоёр чинь ингээд ярихаараа бол ерөөсө төртэйгээ ярих тийм хэлбэрт орсож байгаа байхгүй. Тэгэхээр бошоо ярих утгагүй болчихж байгаа. Манайх болохоор эдийн засгт бол яг төрийн үйлдвэрүүдийн захирлууд гэдэг маань бол бодлого боловсруулдаг хүмүүс биш. Бид нар бол одоо нэг улс төрийн одоо томилгоогоор тавигдсан хүмүүс. Өөрөөр хэлэх юм бол биелүүлэгч одоо гүйцэтгэгч. Тэгэхээр бол Монголын яг нөгөө том одоо яг хөдөлж байгаа хүмүүс гэхээр нөгөө бизнесийн одоо гол төлөөлөлд болчихж байгаа. Эдгээр маань л одоо эдийн засгийг хөгжүүлж одоо хөдөлгөөнд оруулж явж байгаа учраас эднэртэйгээ төр уулзах боломж нь бол тэр форум аяг байдаг нь онцлогтой. Хэрвээ манайх ингээд төр зөвхөн өөрөө яриад унчвал тэр ач холбогдол нь байхгүй болж байгаа. Заавал хувийн эрхлэлтэй хамтраад ярих юм бол манайх бол тэр Оросоос Хятадаас ялгаатай юмд гарч ирээд за бид нар бол зүгээр миний бодлоор ерөөсөө аль болохоор одоо яг энэ бүр хаалттай ч байна уу, юутай ч байна уу, энэ уулзалтууд нь аль болохоор ихээр зохион байгуулах нь чухал байна. Тэгэхээр тэр панел дээр би бол одоо сүүлийн үед хараад байхад бол ингээд нөгөө томоохон компани захирлууд бол оролцох нь айгүй багассан. Айгүй харамсдаг байхгүй тэрэнд нь. Ягаад гэвэл тэдний хувьд бол нэг л юм болохоо байсан л байна л да. Эргээд тэрийг сэргээх хэрэгтэй нэгдүгээрт. Тэргээрээ бол одоо Монголын эдийн засгийн форумын одоо гол ач холбогдол нь гарах болов гэж бодож байна. Одоо жишээлбэл ерөнхий сайд байлаа. За ерөнхий сайд бол мэдээж Монгол улсын гол шийдвэр гаргаж байгаа хүн боловч тэр хүний шийдвэрүүд нь амьдралд хэрэгжихгүй гэдгийг нь бол одоо цаанаа бол хувийн хвшлийн одоо олон групп байна. Монгол бол ерөнхийдөө солонгостой их адилхан болж байна. Солонгос бол нэг 4 том групп байдаг. Монгол ч гэсэн нэг тийм 4 том групп бол байна гэж би зүгээр бодож байна. Тэгэхээр бол одоо аливаа засгийн газар ерөнхийлөгч гэсэн ялгаагүй. Бодлого нь хэрэгжээ гэж бодох юм бол энэ 4 том одоо бизнесийн бүлэгтэйгээ тохиролцож ойлголцох хэрэгтэй. Гэдээсээ л эхэлж байна л да. Нэг том юм ярьж байгаа нэг жижиг юм асуугаа тий. Ингээд гадаад дотоод ингээд янз бүрийн форум болоход яг ингээд та хэдл ингээд дандаа ээлжлэл панелистер, модераторудаар ингээд очдог. Ярьдаг юмнуудаа ярьдаг. Тэг ингээд хувь хүн талаасаа ингээд та хэллээс том компани захирлууд нэгэн болохоо байгаад оролцохоо болчлаа гэдэг шиг ингээд уйдах, залхах тий тим юм анзаарч байна та нэг юм бас ингээд нэг юм орчил вакуумд орсон юм шиг тийм мэдрэмж төрж байна. Гэхдээ яг нэг хэлэхэд би сүүлийн 5-6 жил оролцохоо болцсон. Бараг яг энэ асуудлаас болоод тий. Нэгдүгээрт магадгүй хувь хүний талаасаа бол бас ингээд сонирхол буурсан байж магадгүй. За гэхдээ сонирхол үндсэн шалтгаан үр дүн байхгүй. Яагаад гэвэл бэлтгэлгүй форум тэртээ үр дүн гарахгүй. Яагаад манай том компани захирлууд оролцож болохгүй байна гэвэл тэд нар маш их бэлтгэл хэрэгтэй. Хоорондоо ярина, урьдчил тохирох юм а тохирно. Форум бол жоохон ердөө тэр хүнд бол магадгүй нэг 20 минутын цаг болдоо шүү дээ. Тэгэхэд 20 минутанд хамгийн гол юм ал ярихаас биш одоо хаварчаа сайн уу, намарчаа сайн уу гэж танилцж эхлүүл тэр чи явах болчих жоохгүй. Тийм учраас Монголын форматаар бол форумыг хийхэд Монгол бол жоохон. Үнэхээр энэ форумыг олон задлах хэрэгтэй. Олон доод түвшинд бэлтгэлүүдийн. Тэгээд магадгүй Монголын бизнесүүд асуудлуудыг холбоод тэгээд бас нэг чухал юм хэлэх хэрэгтэй. Эрдэмтэд их сайн оролцох хэрэгтэй. Яг гэвэл бизнесмэнүүд бол мэдээж өөрийнхөө юм харж байгаа. Тэд нар чинь чоны нүд шиг өөрийнхөө юм харж байгаа. Тэгээс дэлхийг хараад байгаа. Бизнесмэнүүд бол сканер одоо локатор шиг харж байгаа юм шиг. Эрдэмтэд бол. Тэгэхээр тэр сканер буюу хавтгаагаар нь харддаг, вертикалаар нь харддаг хүмүүс ч өөр өөр арга барилаар ажилладаг. Тэгэхээр судлаачд их оролцоод, эрдэмтэд оролцоод, бэлтгэлээ сайн хангаад улс төрчид оролцвол миний ойлгож байгаагаар форум Монголд маш үр дүнтэй. Яг гэвэл нэгдүгээрт Монгол жижиг мобайл. Хоёрдугаарт Монгол бол миний ойлгосноор бол ерөөсөө одоо хаанаа сонгох, Чингис хааныг сонгохоос эхлээд хуралдаан зарчмыг бол түүхийн хувьд ойлгодог. Ганцхан энийг одоо зөв ажилуулаад монголчуудын хувьд бол амьдралаа авч явах одоо миний хэлэх гээд байгаа зүйл уламжилт хэлбэрийнх нь нэг байхгүй. Тэрийг зүгээр орчин үеийн одоо технологи, хэлэлцүүлэг, формат юмд л оруулах хэрэгтэй. Тийм учраас зүгээр форумыг бол сонирхол буурж байгаа шалтгаан нь бол би ганцхан юм хэлж байгаа. Бэлтгэлгүй хийж байгаас л болж байгаа. Энэхүү тах бол сүүлийн 5-6 жил оролцоо ердөөс харагдаагүй. Гэхдээ 12 сард крипто үндэст ингээд нэг
солонгоолсон. Тэгээд тэрэн дээр хараа орж гэтээ үг хэлэх гэж биш зүгээр өөрөө сонсох гэж мэрэгчлэн тэгээд шинэ технологи гэдгээр ингээ оролцоод явсан. Миний хувьд ч гэсэн яг ялгаагүй. Ер нь сүүлийн үеийн хурлаа зүгээр нэг нөгөө сонин дээрээ сонсчих болж байгаа. Даргын үгийг заавал очиж заалнаас сонсох утгагүй. Би лекц бол хангалттай сонссон. Тэгээд одоо уншаад ингээ тэгэхээр бас юу ингээд нөгөө харилцан ярилцлага хийж иймэрхүү. Одоо бид нар нэг форум хийсэн сууж штэ ингээд. Нөгөө яг санал их юм дээр нэгдээд байл л да харамсалтай. Тэ сайн ч юм уу мэдэхгүй. Зүгээр бидний хувьд юу 20 минут гээд арай их байдаг бүр. Бид нар бол ингээд энэ форум дээр бизнес эрхлэгчд одоо яг энэ дээр гарах гэж бол бид нар асар их нөгөө шалгуурыг давж тавьдаг. Тэгээд нэг 5 6 хүн суудаг. Нэг хүнд бол нэг удаагийн юм дээр нэг 5 минут гэдэг. За тэр хүн дахиад микрофон төшөө нэг 11 минут, 3 минутаар. Заалнаас үг хэлвэл нэг нь одоо манай зарим ах нар шиг биш болвол тэгэл 3 минут тэгээ микрофон хаалгаад тэгээд дараагийнхаа хүн аль болохоор олон хүний бодлыг сонсно. Тэгэхээр элдв одоо чимэггүйгээр яг хэлэх гэж байгаа санаагаа энэ садвэр ийм байна шүү гэдэг ингээ хэлээл энэ форум гэдэг чинь ганцаараа монолог биш, лекц биш. Одоо нэг олон хүмүүс зэрэг ярина гэдэг утгаар нь маш олон хүмүүсийн дуу хоолойг сонсож тэрийг нэгтгэх тийм ажлыг хэлдэг болоо гэж бодож байна. Хашаа даргын хувьд ч гэсэн ер нь хурал цуглаан дээр их орох тийм явдал бол багассан байна. Багассан. Би одоо бол яг орвол нэг судлаач маягийн одоо байр сууриас илүү оролцсон. Гэхдээ миний бодлоор бол сая инкодгоо хэлсэн тэр нөгөө олон судлаач нарыг оролцуулах гэдэг нь их зөв санаа. Ягаад гэвэл судлаач нар голдуу нейтрал байр сууриас ярьдаг учраас яг хөө хоёр тал хоорондоо ингээд янз бүрийн хэлэхэд бол дундуур нь яг судлаач хүн бол ихэвчлэн ингээд хараад байхад бол манай одоо судлаач нар бол дандаа үнэн одоо нейтрал талаас их ханддаг нэг зөв юм байлээ. Сайн бас мэрэгжлийн хүмүүс байна. Тэгэхээр бол тэднийг оролцуулаад саналыг оруулах нь бол их зөв байх. Тэгээ аргачлалтай байгаа шүү дээ. Бас аргачлалтай тийм. Тэгээ судлаачид гэдэг дээр бол зүгээр яг манай соёлоо Камерон эднэр нийлээд нөгөө одоо хөгжлийн институт гэдэг хашаа дарга эднэр нийлээд нэг юм хийгээд явж байгаа шүү дээ. Тэрэн дээр нь ингээд нэгдээд нийлээд ингээд бид нар тэр засагтайгаа хамгийн гол нь холбож өгөх нэг гүүр нь болоод тэгээд бид нар нэг бодлого гаргахтаа заавал нэг гудамжнаас нэг хүн жагсаал цуглаа хийгээд за энийг ингэж шийдгээдгээр баган гар үсэг цуглуулад үнэн зөв гарахгүй байхгүй. Манай улсын дараачийн тэр чинь илүү эмоц дээр суурилсан шийдвэр болох гэдэг шүү дээ. Бид нар болохоор яг рационал. Тэгэхээр рационал одоо шийдвэр гаргахыг бол хүмүүс ингээд нөгөө яг түрүү чинь өсцөнаар гэдэг шиг ингээд нэг бүтэн жил суужаад ганцхан асуудлыг барил тойрол нэмэл асаал инкимэн дикимэн гэж баахан хувилбарууд гаргаж ирж байгаад өөрсдөө нөгөө онгоцсон сууга парашютаар үсрэхээс өмнө баахан тооцоо хийж байгаа. За би чинь 80 кг-тэй энэ парашют чи ямар материалтай вэ? Хаана үйлдвэрлэсэн бэлээ гэд баахан туршилт хийж байгаад тэгээ үсэж байгаа. Тэгэхгүй бид нар чинь болохоор тэгэл уранхаа парашюттай жин хитэрсэн. Тэгэл онгоцсон суугаад нөгөө онгоцны асгаа мэдэхгүй байгаа ш. Тэгээ үсрэнэ гэд. Тэгээ нисчүүл баларна. Ягаад гэвэл бид нар нисэж дотоо өвхнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зүгээр яг зүүрлээд хэлэхэд бол үндсэндээ тийм байгаа. Бид нар нөгөө цээжний фангаар асуудал тэр үйл багтаж байгаа. Тэгээ бэлтгэл сайн хийгдэж чинь тийм судалгаа. Гудамж гэдэг чинь иргэний нийгэм бол ямар ч сайн байлаа гэсэн нэг л тал байхгүй бас. Ягаад гэвэл яг өнөөдөр амьдрал нийцүү байгаа ч гэдэг юм асуудал нь улсууд тэр бол бодит үнэн. Гэхдээ бас нөгөө талд нь бодлого яаж явж байгаа вүлээ? Улс орны түүх ямар вэ судалгаа. Тэгэхээр иргэний нийгэм ч гэсэн нэг тал байхгүй. Нөгөө талаас бол иргэний нийгэм бол тэр аналитик хүчин чадал байдаггүй судалгааны. Тэгээ 3 дахь иргэний нийгмийн дутагдал бол гудамж бол тэрийг дахиад хүчээр шийдэх гэж байгаа. Тийм. Яг хуу хүчээр шийдэх гэж байгаа нь тэд бол хүссэндээ тэгж байгаа юм шиг аргагүй болоод тэгж байгаа. Тийм учраас энэ олон факторуудыг тооцоод үзэхдээ нэг л энгийн асуулт гарч байгаа хгүй. Хэрвээ юм болгоныг аргагүй болтод нь явуулвал тийм л болно. Аргагүй болтол явуулахгүй тулд форм байгаа байхгүй. Яг үнэ. За манай нэг нэвтрүүлгийн цаг дуусч байгаа. Эндээ сүүлийн асуултыг би тавья. Тэгээд зочин болгоноос би хариулт авахыг хүсэж байна. Сая ингээд айгу тодорхой болж байна асуулт маань. Тэгээд хит хит удаа давтагдлаа бүх зочин дээр магадгүй одоо энэ форумын үр ашигтай байгаа төрийн шийдвэр гаргах процесстэй сав үйч өгөх сонгодог платформ think tank бид нар ярьдаг. Монголоор одоо бодлого судалгааны хүрээлэн гэж орчуулад байдаг тийм. Эхнээсээ нэлээд олон think tank-ууд байгуулагдаад ингээд явж байгаа. Сая жишээгээр хэллээ. Тэгэхээр бидний хүсэж байгаа тэр бодлого судалгааны хүчтэй хүрээлэн яагаад одоо хүртэл байгуулагдахгүй байна? Монголын эдийн засгийн форум нь өөрөө
форматаа солиод think tank руу хөрвөх тийм боломж байгаа. Эсвэл бүр цоо шинээр бүгдийн шинээр бид нар ингээд зураад юм байгуулах хэрэгтэй. Одоо баг цаг нь болцсон юм шүү. Тэгээ хүн болоо ер нь нэг үе бодол ярьдаг болчихсон шүү. Think tank гэж монголоор юу? Бодлого судалгааны хүрээлэн гэж орчуулсан. Зөв програм үү. За би товчхон саналаа хэлцээ. Зүгээр миний бодлоор яагаад тийм одоо бодлогын бэлэн хувилбар гарах чадвартай хүрээлэнгүүд гараагүй вэ гэхээр бол бид нар шинэ зах зээл шилжиж дөнгөж 20 жил болж байгаа. Дээрээс нь энэ эдийн засаг бизнесийн нөхцөл аюул хурцтай өөрчлөгдөж байна. Бүр өстой ингээд баригдахын аргагүй. Тэгэхээр бол одоо байгаа хүрээлэнгүүд судлаач нар бид нар ямар нөхцөлд одоо байна вэ гэдэг дээр бол аюул их хамаг хүчээ анхаарад ирээдүйн талаар ч юм уу бодлогын тэр хувилбар гарах чадвар одоохондоо туршлага ч юм уу алга нэг хэлэхэд бол яваанд бүрэлдэх бах суралцж байгаа шатан дээр байгаа болов уу гэж бодож байна. Ер нь за би хэлчихье. Би бол нэлээд олон орны бодлого судлалын хүрээлэнд явж үзэж байсан, ажиллаж үзэж байсан. Нэг зүйл байдیں۔ Төрийн бодлого бол эмоцоор нэг даргын хүслээр явагддаг. Төрийн бодлого бол тогтсон механизм журмын хуулиар явдаг. Тэгэхээр бодлого судлалын хүрээлэнгийн шийдвэрийг манай парламентын ерөнхийлөгчийн шийдвэр гаргах процесс дотор хуулиар суулгаж өгөх ёстой байхгүй. Жишээлбэл өмнө Солонгосын парламент ихэд эдийн засаг мөнгөтэй холбогдож байгаа ямар ч асуудлыг Солонгосын хөгжлийн хүрээлэнгийн саналгүйгээр парламент хэлцдэггүй. Бүр хуульчилсан. Тийм учраас тэгтээ тэр эрдэмтдийн саналыг улс төрчид заавал дагах албагүй. Гэхдээ хуулиар заавал сонсох ёстой. Тийм учраас Солонгост бол хоёр шалтгаанаар бодлого судлалын хүрээлэн их чухал нөлөөтэй. Нэгдүгээрх нь үнэхээр энэ бол төрийн шийдвэрийн хэсэг. Хоёрдугаарх нь бол би жишээл Америкийн Конгрессийн намын санд очиод ингээд хүмүүстэй уулзаад ярьж байхад сонирм хэлж байгаа. Тэр үед бол Клинтон одоо төсвөө оруулж ирж байсан л да Конгресст. Тэгэхэд Америкийн сангийн яамнаас санхүүгийн төсвөө оруулж ирэхэд урд нь 10 засгийн газрын төсвийг шалгасан эрдэмтэд сууж байгаа байхгүй. Бүр ингэж харьцуулж 40 жил ажилласан гэдэг нэг үг юм байж. Наа чи нэг institutional memory гэдэг юм яг утгаараа. Тэр улсууд бол ерөнхийдөө тэр бүх конгрессийн гишүүдэд одоо оюутнууд ээлдгэр шпрэг алах гэж байгаа. Энэ дотор юу байна, яаж юм гэдэг. Тийм учраас конгрессийн гишүүд бол тэрийг сонсох маш дуртай. Тэгэхээр энэ think tank-ууд ер нь улс орны томох асуудлууд бол одоо бидний туршлагаас харахад бол наацх нь 10, 20, 30 жил явдаг асуудлууд байдаг. Улс төрчид солигдоод байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эрдэмтэд тэр think tank-ууд чинь тэр бүх зовлонг мэдчихийдэг. Бүх улс төрчидтэй уулзсан байдаг. Тэгэхээр тэр бол албан ёсоор төрийн гэж хэлдэггүй ч гэсэн яг төрийн тэр бодлогын галыг авч явж байгаа улсууд байхгүй. Бараг нэг сургалтын төв маяг юм биш үү те. Гэхдээ нэг онцлог нь тэд бол улс төрийн сонирхол баг биш. Цэвэр одоо мэрэгжлийн үүднээс. Тийм учраас think tank-уудыг бол одоо бодлого судлалын хүрээлэнгүүдийг төрөл бүрийн төрийн байгууллагууд яамдын түвшинт ч байдیں۔ Оролцуулах замаар одоо төрийн бодлого гаргах чадварыг дээшлүүлдэг байхгүй. Энэ нь Монголд байхгүй учраас манай бодлогын захиалга явагддаггүй. Манайд их хурлын гишүүд хууль санаачлаа гэж ярьдаг. Тэр бол маш буруу үзэгдэл байхгүй. Их хурлын гишүүд хууль санаачилж улс төрийн хувьд бол болдгүй байх. Гэхдээ нэг хүний санаачилсан хууль гэдэг бол бас л нөгөө хэлцэгдээгүй л гэсэн үг шүү дээ. Нэг хүний саналаар явж болохгүй л гэсэн үг шүү дээ. Ямар ч бандаг хүн байсан. Их хурл нэг хүний санаачилсан хууль орж ирж байгаа гэдэг чинь түүхэл орж ирж байгаа гэсэн үг байхгүй. Тэр чинь төрөл бүрийн think tank байгууллагууд салбарын хүрээлэн янз бүрийн юм хэлцэгдээгүй гэсэн үг шүү. Эсвэл аль нэг зөвхөн нэг тодорхой нэг хэсгийн захиалгаар тий орж ирж байгаа хуулиуд. Тийм хичнээн сайн хууль байлаа ч гэсэн тэр одоо оруулж ирж байгаа технологи хэлцэж байгаа арга барил нь өөрөө нийгэмд баталгаа үүсгэхгүй. Тийм учраас think tank-ууд бодлого судлалын хүрээлэн Монголд явахгүй байгаа гол шалтгаан бол төр тэрийг захиалахгүй. Санаа. Бодлого судалгааны хүрээлэн think tank гэж байгууллагууд бол одоо олон улсад аюул идэвхтэй том эдийн засгууд байдаг. Америкийн нэгдсэн улсад бол жишээ нь тэд нар голцоо хувийн хвшлээсээ санхүүжилт авдаг. Одоо хятад зүйлүүд маш их энэ think tank байгууллагууд байгуулагдсан. Тэд нар нь бол харин төрөөсөө маш их захиалдаг санхүүжилт авдаг юм билээ. Яамдуудын дэргэд энэ төр байгууллагууд тийм. Тэгэхээр энэ чинь өөрөө зардал гаргадаг, чанартай бүтээгдэхүүн гаргахын тулд маш их зардал гаргадаг юм. Төрийн бус хэлбэрээр байгуулагдсан ашигын бус байгууллагууд үстэй. Тэр бол
ашиг олохгүй. Гаргаж байгаа бүтээгдэхүүн бол мэдээлэл бодлого тийм. Энийг чанартай хийхин тулд эргээл нөгөө санхүүжилттэй асуудал. Манайд бас ялгаагүй одоо зөвлөгөө өгөх мэрэгжлийн консалтинг компаниуд хөгжихгүй байгаагийн нэг шалтгаан чинь бас л том компаниуд нь захиалга өгөх одоо чадвар байхгүй. Санхүүжилтийн доктортой хүсэг байхгүй. Арай сураагүй тийм. Тэгэхээр нэг отгоо хэлж байгаа төрөөс бас захиалга өгөөд бодлого судалгааны хүрээлэнгүүдийг дэмжих нь зүйтэй байхаа гэж бодож байна л да. Энэ тэгснээр энэ чинь нөгөө нэг институт чанартай болоод хувийн хвшил төрийн энэ байгууллагуудын холбоос болох юм нөхцөл нь бүрдэх байна. Нэг юм зүгээр хэлэхэд энэ 5 дугаар сарын 21-22-нд Монголын эдийн засгийн одоо энэ хуралдаа гэдэг гол чуулган маань бол зохион байгуулагдахаар захирамж гарсан байгаа. Тэгээд энэ дээр бол хувийн хвшилтэйгээ хамтраад хувийн хвшлээс санхүүжилтийг гаргаад дэлгэцэх асуудал дээр хувийн хвшил одоо энэ иргэний нийгэм эрдэмтэн судлаачтай оруулаад ингээд ярилцах санаачлаг бол гаргаад байна. Тэгэхээр энэ дээр бол одоо манай SEO клубын хөтөө цааны топ 100 аж ахуй нэгжид манай гишүүд ороод энэ арга хэмжээгээ өөрсдөө санхүүжүүлээд зохион байгуулаад төр засагтайгаа нэг харилцах нэг тийм цонх үе хаалгаа нээлттэй байлгахыг гэдэг тэр боломж оруулах боломжийг 100% дайчилж ажиллая гэж шийдсэн байна. Тэгээд бид нар хүчээ нэгтгэе гэдэг уранд дор энэ чуулга явагдахаар шийдэгдэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ Syndicate Talk Forum жижиг форумаар ерөнхийдөө форум гэж ямар ач тустай ярьсан. Бид нар бол тодорхой шийдэлтэй дүгнэлттэй тэгээд нэлээд өргөн хүрээнд хилцүүлэг одоо хүмүүсийг хамруулсан тийм хилцүүлэг явагдах болов уу гэж бодож байгаа. За баярлалаа. Оролцоо гэж өрөө. Үнэтэй цаг зав аваад бас хэрэгтэй мэдээллийг бид өгсөн. Тэгээ сүүлийн нэг жижигхэн асуулт ингээд сая нэг think tank хэрэгтэй гэдээ бүгд яллаа шүү дээ, тэ. Тодорхой хэмжээнд төрийн зүгээс ингээд хүчлээ төрүүлж бастан байна. Захиалга байх хэрэгтэй байна. Хувийн эрдэмтэн мэргэд ингээд хүчлээ оролцох хэрэгтэй байна гэдэг. Яг ингээд энэ чээс уриалаад яг мэрэгжлийн олон улсын түвшинд ажиллах ус тийм think tank бүгдээр нийлээд байгуулаа гэвэл таад бэлэн үү? За би шууд хариулчих. Одоо магадгүй энэ дотор социализмын үед төрийн удирдлагыг байгуулахад ажиллаж исэн хүн бий байх шиг байна, тий. Би төлөвлөгөөний социалистийн дуу газар тэр үед Монголын төрийн яам болгон өөрөө хажуудаа эрдэмтлийн өөрөөлөнд байсан. Яам болгон. Тэгээд үнэхээр яг энэ ярьж байгаа асуудлуудыг хэлцдэг байсан. Тэгэхээр магадгүй тэр үед бол төрийн систем нь өөр байсан. Гэхдээ шинжлэх ухааны хэрэгтэй гэдгийг маш сайн ойлгож байсан байхгүй. Тэгээ өнөөдөр бол think tank-ийн төвшөнд бол би жишээлбэл маш олон think tank байдаг. Би зүгээр өөр нэг их хөндлөнгийн нэг жишээ хэлье. Би ерөнхийлөгч нарт бол уулзах болгондоо ингээд дандаа нэг санал хэлдэг. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл эдэрт байж байгаа ахмад хүмүүсээс бүгдийн насан туршаар нь тэр одоо албан бус зөвлөлийг байгуулаач. Яг л тэр хүмүүс чинь явж байгаа тэр нэг мемори чинь шүү дээ. Тэр үед яагаад ийм асуудал гарсан яасан? Тэгэхээр жишээлбэл Монгол улсын ерөнхий сайд байсан, ерөнхийлөгч байсан, үндэсний аюулгүй зөвлөлд байсан улсууд чинь бол наадзах нь ихэд одоо зөвлөл байх хэрэгтэй. Тэр бол одоо think tank биш байж болно. Билэгтэй бас тэр. Тэгэхээр Монголын төр буюу төрийг байгуулах буюу state building гэдэг шүү дээ. Энэ процесс маань зогсчиход байгаа байхгүй юу? Бид нар улс төрийн хямралаас болоод төрийг байгуулах нь салбарын хөрөөл, салбарын холбоодууд, мэрэгжлийн холбоодууд, тэгэл залуучуудын байгууллага, үйлдвэрчин эмэгт бүгд хуучнаар алга шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нар нийгмийн институтуудыг байгуулаагүй. Түүний нэг чухал хэсэг нь бол энэ шийд судалгаа хийдэг актимач бид нар сайн шинжилгээг баг шүү дээ. Тийм учраас өнөөдөр Монголын ардчил бол 90 онд эхлээд улс төрийн реформ хийгээд тэрнээс хямралд ороод миний ойлгосноор тэгээд дөрөв хасчулан докторийн хэлдгээр одоо төмөр унтрааж байгаа улсууд чи яаж ирээдүй ярих юм? Тэгэнгუთ 3 сая хүн чинь бас идраас шахдаг. Тэгэхээр одоо бол нэг л зорилго бий болж байгаа. Монгол улсыг явах ажилд хүн болгоныг оролцуулаач. Тэр нь эрдэмтдийг оролцуулаач. Бизнесмен тэгжээчлийн шавраас гарна шүү дээ. Гэтэ одоо ч бас нөгөө популизм гэдэг нэг гайчин болол бүр эсэргээр нийгмийг чиглүүлээс мэдээлэл хүч хоромжлол болсон. Зүгээр л
сэтгэл байгаа л эх орно гэсэн сэтгэл байхад бол одоо ямар ч ажлыг хийнэ гэдэг. Юун шинжлэх ухаан, англи хэлч хэрэггүй, боловсролч хэрэггүй гэдэг ингэдэг болсон үед хэцүү. Нөгөө талаас манай студентууд ч өөрсдөө мэдээлэлтэй болохоор жоохон тийм бүх эрсдлээ тооцож үзээд тэгээд за их шиг өмнөх ажиллаа тэгээ шилдэгдлэмээр авах болиё гэдэг үгтэй хэлдэг тийм. Тэр бодлого судалгааны үргэлж хэрэгтэй юу танаар оролцоход бэлэн үү гэдэг асуултанд миний хувьд бол хариулт бэлэн. Одоо 2016 онд жишээнд бид нэр нийлээд хар хорон бодлого судалгааны үргэлж гэж байгуулчихсан. Одоо удирдах зүйлээ хоёр гишүүн энд бас байж байна. Энэ бол яг бүс нутгийн эдийн засгийн интеграц Монгол улс яаж оролцох юм бэ? Эдийн засгийн коридор, нэг бүс нэг зам энэ төслүүдийг л судлах зорилготой юм байгууллага байгаа. Одоо ажил нь үргэлжилж байгаа. Тийм ээ. За баярлалаа тав. За баярлалаа.